Монгол Улсын засгийн газар хөдөлмөрийн яам. Монгол телевиз. Явж байгаа мó. Оргоо явж байгаа мó. Түүж наад дээр Чиггүй чи цэцэн дээрх үү? За тэгэхээр энэ сая ганцхан асуудал хэний шүү вэ гэдэг. Ард аюуш. Ард хэмээн түмэн олондоо хөндлөгдсөн алдарч авын аюуш нь Монголын ард түмнийг манжин төрөмгийлэн эзлэгчид хаад ноёдоор нь дамжуулан дарлан мүлжиж байсан тэр цагт эрслэн босч ард олноо толгойсон тууштай тэмцэгч байв. Дарлал мүлжлөг хэрээс хитэрсэн 1911 оны хавар гомбчов тайж тэргүүтээ 200 гаруй мосгчд нийлэн цэцэг нуурын дугууланг байгуулж хошуу ноёндоо 44 зүйлийн шаардлага бүхий заргын бичгийг хөргүүлсэн байдаг. Уг бичигт феодалын дарлалыг эсэргүүцсэн засаг ноёдын бурангуй байдлыг илтгэсэн байхаагаад хинэн толгойлж буйг мэддэхгүй байх үднэс 165 хүн өөрсдийн нэрээ мөнгөн аягийг тойруулан бичиж байжээ. Тухайн хөдөлгөөнийг ард аюуш толгойсон бөгөөд ийм тэмцснийхэн төлөө түүнийг 9 ирүүшүүлтээр тамлан зовооход хүний санаанд багтамгууд яргалалд оромжлолыг өөрийн биеэр давж гарсан хүн юм. Зон олонныхоо төлөө цуцшгүй тэмцсэн түүнийг олон түмэн ард аюуш хэмээн алдаршуулсан билээ. Тэрээр сайн сайхан цаг эрхийг үзэж чадсан бөгөөд 1939 онд таалал болсон байна. 1959 онд улсын баг хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор Ховд хотод ард аюушийн хөшөөг босгож цэцэг сумын дунд сургуулийг түүний нэрэмжит болгожээ. 1900-аад оноос эхлээд манайс манжин даралт байсан шүү дээ. Тэгээ 1900-аад оноос эхлээд идэвхтэй хөдөлгөөнүүд гарч эхэлсэн. Тэрний нэг одоо хөдөлгөөний амжилттай болсон тэр бослогуудын нэг одоо жигүүрийн өдөрцөн хүн бол ард аюуш цэцэг нуурын дугуулан гэж дугуулан нээгдээд тэр нь нууцаар ингэж яаж босч тэмцэх үү гэсэн тэр бүх юмыг зохион байгуулсан гол үндэслэгч хүн ард аюуш гэдэг киноч байдаг та. Нөгөө хомс руугаа хулс шаалгуулаад 9 ирүү одоо давж гарсан хүн байдаг шүү дээ тийм байдаг. Нөгөөтгөөр нэг сони юм ярихад байна шүү дээ. Манай өвөг эцэг инх тайван хүнд гэдэг цолтой хүн байсан. Тэгээд тэр хүн бол 1900 онд үндэсний эрхчлөөний хөдөлгөөнийг удирсан яг тийм хүмүүсийн нэг бослогын аюу амжилттай болсон. Улаастай 2000 зэргийн бослогыг удирдах бүх тэр нөгөө нэг муудсан махаар хоол хийлээ гэсэн тэр ийм нэмтгэн дээр бослог гаргаж тэр бослогоо маш амжилттай болж тэмцсэн тийм инх тайван хүнд гэдэг цолтой хогтойж тийм хүмүүс. Манай одоо аавыг бол оргодол гэдэг, оргодлын аавыг бол сандаг гэдэг, сандгийн аавыг нь аравдан гэдэг, аравдангийн хүн бадам дотууна. Тэгээ бадам дотуунагийн аав нь шууд инх тайван хүн гэдэг тэр хүн байдаг. Тэгэхээр би ч өөрөө ер нь жоохон та нар мэдж байгаа шүү дээ. Хүн шүү дээ. Ер нь юм гарах гал үзчихдэг тийм. Тэгэхээр нэг өвөгийн цос бас байд юм шиг байна. Тэгээд тэрнтэй нэгэн ижил энэ ард аюушийн мондог бослого бол амжилттай болсон. Одоо онолт гэдэг нь онолтоор толгойлуулсан бослого байна. Нэг нь энэ ард аюушаар толгойлуулсан бослого байна. Нөгөөх нь манай өвөө байт юм лээ. Үндсэндээ ардын хувьсгалын эхлэл оч. Тий. Галыг энд асаасан байхгүй. Тий. Тэгэхээр мондог ер нь манай Баруун аймгийнх нь бол мондог тэмцэгч тийм гал цогтой ард юм шүү дээ. Тий. Тэгээ би сонсч ирсэн. Ард аюуш 9 ирүү давж гарч ирчээд за насны одоо залуу халуун галандаал гарч ирлээ дээ гэж хэлсэн үг нь хэлэхдээ 60 хүрч ирсэн үү? 50 байсан гэдэг. Энэ мондог хүн яаж. Одоо бид нэр ингээл ирэхээрээ хатаал ингээл энэ сайхан газар нутаг дээр ингээл тийчлэл явж байгаа чинь энэ хүмүүсийн л гавь байхгүй юу? Тэ? Бүр бахархмаар мундаг, ойлгохгүй байхын аргагүй ийм сайхан түүхтэй ард юм шүү дээ бид нар чинь. Тий. Тий. За. Ийм сайхан хүмүүсээ үргэлж үрөөд мань бид нар аймагаараа талцаач хэрэггүй ус гаач хэрэггүй. Бид нар зүгээр л Монгол хүмүүс. Тэр гоё хогог яагаад байгаа. Ганцхан мацгаа явах юм. Нам бах уу.
Очир фильм студ төлөвлөж байна. Багийн авлагч, менежер, арилжийн ган тулга, багийн хөтөч, хөтөлбөрийн найруулагч Халзангийн Батбаяр, зурагдаач, эвлүүлэгч Баатрын Эрдэнэхүү, дууны найруулагч Догсмын Оргил Баяр, багийн хөтөч Баяр далайн Эрдэнэсүг, лайн менежер Батбаярын Дорцсүр, зохиогч санаачлагч, найруулагч Оргодлын Батсөрөг. Бригад. Шумуулан дээр төгслөө юу? Одоо яаж гэнэ? Гэрээс гараад ирж чинь сар баг 20 хоног гэж байна. Тэг хиндэ бид чинь цэмцэгнэл нэг төн хоороос хэлфэдэг багц цагаан барайл ашиг цэвэрлээл ингээл явсан яг заван болцсон гэж хэлэхгүй. Гэхдээ ер нь нөө хөдөө хөрч гадаа гамтна гэдэг шиг юм болж байна. Ховд аймгийн бас нэгэн онцлог болох одоо шумуулны айрын бол энд бол нэр үнэхээр хүчийг авсан юм байна. Шумуулын арай. Одоо өнөөдөр одоо хоёр дахь ажлаа бид нар хийсэн. Тэгээ би ойрд зураг мураг аваа яваад байгаа. Тэгэхээр миний энэ гар бүр ингээ хавтцсан. Ийм таргууны гаш болцсон. Камер ингээ барихад хүртэл ингээ дийлэхгүй байгаа ч юм шиг ингээ чинрээд унжуулахаар одоо бүр өвдөд юм. Одоохондоо шумуул баг гарч ирээгүй байна. Тэгэл тэгж байгаа. Шумуулч сайн байлаа. Гэхдээ гайгүй байна. Энэ бол шумуулгүй л байна гэсэн. Одоо яг поинтын нот руу ороход шумуулгүй байна гэсэн. Юу юу хаан шумуул байгаа. Тэгэл ингээд нэг юм цаатлан гэрэлтэй ингээд нэг юм хоосоо агаар руу хардсан шүү дээ. Нэг юм шороо мороо пөргөнгөө ингээд тэг шиг бүр зүгээр хэмжээд байгаас тэрийг байхгүй гэж хэлээд байгаа байхгүй. Ховдын шумуул бол юу сэлэнгийн шумуул цаашаа. Тэгээ одоо энэ хартаа бүгд шумуул. Шумуул тэгээ би нөгөө нэг айгу маажуур дааж чаддаггүй юм байна. Бүр ингээд маажаад балиаран болцоод энийг үзээд сэжигч үрсэв л уучлаа. Улаан бурхан тцсэн юм шиг. Улаан бурхан тцсэн юм шиг. Харин тэгээд одоо энэ шанаа ороод осолтгол нүрээ маажихгүй. Ингээд толгоон дотор битүү. Би одоо яг эндээс гарахгүй байх хэвээр юм уу? Би одоо л нэр өмнөдөө яаж харж байгаа одоо юу санаа зовхоо боллоо. Ийм болчихно. Цаашаа. Энэ хавдрнуудаа л болгоч. Үзүү нороо. Бодлаа тэр юм чихний армаа. Буудаа. Тэгтээ зүгээр болдсон шүү дээ. Зүгээр энэ чигээр тох юм гэж байхад л. Йоо ямар гоё. Усан дарах байсан бол усанд орчих. Энд нь ингэж тараад төрөх биш. Бүх биенс дарах. Зүгээр найлчих юм уу? Ястай юм шиг. Нялчих юм уу? Нялчих. Нэг чи тэгж харж хайчсан. Наа чи шумуул юм уу? Тийм гэсэн чи би яваа анхудаа нэг дор ийм олон хандсан байлыг амьдралдаа анхудаа гарч юм шиг. Яг шумуул юм байгаа. Наач нэр шумуул юм уу? Яг өнөө. Зүгээр. Дотрасаа жиргэл юм. Ахиж хатуулахгүй мэн үү? Хацх газар үлдээг байна. Зайд чад. Нэр юм уу? Зөв. Чиний нуурч одоо ингэ битүүл тараад ирлээ шүү. За манай Баригад багийнхан маань Ховд аймагт ирээд 2 дахь өдрийнхөө ажлыг хийх гэж ирсэн байна. Бидний одоо 2 дахь өдрөө хийх ажил маань болохоор энд харагдаж байгаа Ховд аймгийн буян стандарт гэдэг чулууны үйлдвэр байгаа. Тэгээ өнөөдөр бид нар энд ажил хийхээр болчлоо. Одоо ямар ч байсан хөдөлмөр аюулгүй байдлынхаа зааварчилгааг аваад гарын үсгээ зураад тэгээд ажлынхаа хувцсыг өмсгөөд ажилдаа орондоо. Тэгээд ерөөсөө улсын хэмжээнд чулууны үйлдвэр бол ерөөсөө тав байдаг гэж байна. Одоо Ховд аймагт байгаа одоо энэ онцлог ажлуудаас дурдах юм бол барилгын материал байна. Дээрэс нь одоо нөгөө хүнсний ногоо тариалт байгаа. Энд дээрэс нь энэ чулууны үйлдвэр бол одоо энэ хавьд одоо хотод энэ хотынхоо төв талбай одоо энэ боржуур ер нь бол хотынхоо бүтээн байгуулалтанд эндээс одоо чулуун бүтээгдэхүүнүүд гарч ирээд айгүй их оролцдог, хамгийн их дийлэнх хувийг нийлүүлдэг ийм компани гэж байна. Аймгийн төв нь Ховд хот. Ховд нь Улаанбаатараас 1580 км-ийн зайд оршдог. Тус аймаг нь 10 гаруй ястан,
үндэснүүд зэрэгцэн оршин суудгаараа бусад аймагуудаас онцлог бөгөөд бүгд өөрсдийн уламжлалт суурин газар, түүний хэв маяг, уламжлалт хувцас зэрэг соёлын ялгаанууд мөн уран зохиолын, урлагийн, дуу хөгжмийн уламжлалуудтай юм. Ховд аймгийн Алтай нуруу, Монгол Алтайн их улсад оршин. Энд мөнх хайрхан, хөх сэрх, баатар хайрхан, мянгат, уулз зэрэг том уулууд бий бөгөөд нутгийн 20 орчим хувийг говь тал эзлэн. Нефтийн аршаан, булганы аршаан, эндэртийн аршаан зэрэг аршаан ус олон бий. Дэлхийд ховорцсон хулан, хавтгай, бүхэн, Азийн шар минж зэрэг олон ан амьтан амьдрна. Ийм учраас булган бол хөгсөрхийн нурууг дархлан хамгаалжээ. Уулархаг нутгаар Кембрийн өмнөх үеийн сойр чулуулаг нутгийн өмнөд захаар дөрөвдөгчийн хурдас дарахжээ. Нүүрс, гянт гагнуур, болор байдаг бөгөөд барилгын материалын ариун их баялаг бий. Тус аймаг нь маш эрсдэл суур амьсгалтай. Зундаа нэмэх 40 градус хүрч байхад өвөлдөө хасах 35 хүрдэг хойроо уур амьсгалтай. За тэгээд тэнцээ манай Пампис ах маань захиргатай нууцсан байна. За сайн байна. За хамтлаг. За цоож байна. сайн. Хоёлоо Хоёр дахь гарчихлаа. За сайн явцгааж байна. сайн. Сайхан. Өнөөдөр ингээд бид нар нэг барьгаад гээд багийн залуучууд ажлыг хийсэн танаа дээр нэг хөдөлмөрийн хилцээс танаа дээр ажиллана гэдэг. Тэр бас хөдөлмөрийн хилцс рүү нөгөө одоо ажилчин авъя гэсэн тийм одоо юм уу одоо би манай хоёроо харьцаж ажилтдаг нэгээд чулууны үйлдвэр. захиалга өгч гисэн байсан тэгээд таг хийдэг үл нэг өдөр бол сайхан таархал юм байна ажилч тийм ээ. Ямар ч гэсэн эхлээд хуцаа солиод тэгээд зааварчилгаагаа аваад би зааварчилгаагаа өгчээ. Тэгээд яг таг хийдэг ажлыг чинь хуваарлаад одоо энийг хийгээд яг тэр ажиллах юуг нь бас ажилчтайгаа нийлээд яг ямар тоног хөрөмжлөөр яаж ажиллах вэ заагаад өгчдөг. Тэр бас нөгөө олон ажил хийсэн л дээ мод тарихтай ингээд нөгөө төмрийн үйлдвэр мөлдвөр тэгээд бас чулууны үйлдвэр гэхээр бас гайс амар хүнд ажил мэс ингээд энэ рүү орё доо тэгээд би ороод чи бас гоё том үйлдвэр байдаг юм байна. Чулуугаар юу хийж болтыг те бас харсан л та нөгөө талбай малбаг яаж хийснийг талбай гудамж соёлын 3-4-өөр ингээд хийгээд явчихсан. Тэгээд баярлалаа гомбоо бид хүлээж авсан. За яваа. Хөдөлмөр аюулгүй байлаа. Манай эндээс уул өмсөөр гарч ирэх. Хоёр нь болохоор нөгөө нэг юун дээр ажиллаж байгаа нөгөө төв дээр юм. Нөгөө хөрөн дээр. Одоо нөгөө устдаа аюутай учраас энэ хоёрыг шууд өмсөж. Тэгээд дээр нь нөгөө бусд нь бол нөгөө зүгээр ин халтаа зөмсөж байгаа л зүгээр нөгөө мөсгөө ажиллах байхгүй. Хоёр нь одоо жоох бягтаа. Манай хоёроо Битэр бэлтэн хийе. Бригад. Одоо өмссөн хувцас ер нь дээр буцааж байна. Тийм буцааж авахгүй гэж. Монголын. Би одоо энэ бүр юм байна. Тоглоо. Тийм юм хэлгэлч. Тэг. Би өмнөдөө ураа ингээд төмрөө тагоод төлчих. Тэрийг одоо тайраа шорох. Энийг Цэцтэй навчихгүй юм. за цээжэр яах вэ? За навчих. Бүгд яах ч төлөөх юм. Хоёр загсан зүг юм. Тэг яг ч төлөөх тэг. Энэ нь жил юм хэдий хөө. Өөр дорой. Дорной. Хүнд чулуу болох дээр нөгөө яг нэмгэн чулуу мод бол бас юу гэдэг. Арай гайгүй.
Хүнд чулуу чинь заавал хүн чинь нөгөө биетэй нөгөө хашиж яаж өгөө тэгээд тэрнээс тэгээд болчихсон. Яг энэ хөрөөнд дээр жоохон гараар энэ шоо хоёр дээр гараар яг хүн гараар юм их хоногт хөрөмжин дээр хайдаг байна. Түүнээс бодлох ажлыг юм. Тийм чулуунуудыг ямар хүн байх юм шүү дээ. За одоо ингээд хоёр хүн нь яг одоо тэр нөгөө хэмжээгээр зүсгчдээр ажиллана. А энэ болохоор энэ хөрөө маань болохоор яг усаар өөрөө нөгөө юугаар хөргөөгөөд явдаг. Одоо та нарын хийх ажил юу гэхээр эндээс гарсан чулуу хатангууд шүү дээ. Энийг одоо хөрөөнийхөө тавцан дээр тавиад тэгээд одоо нөгөө хэмжээгээр зүснэ гэсэн үг жоохон хэмжээ юмуд өгдөг гэж. Тэгээд энэ дээр бол аюулгүй байдал болохоор мэдээж нөгөө хөлөг агар дээр унгахаас болгоомжлох хэвээр. Хоёрдугаар дээр нөгөө тогноос болгоомжлох хэвээр. А гуравдугаарт нь бол тэр нөгөө хөрөөнөө одоо нөгөө гар хөлөө болцдог. Гэхдээ тавцан дээр чулууга тавьчаад өөрөө нөгөө зайнаас нөгөө маниултаж нөгөө юугаа оруулдаг учраас бас харьцангуй гай. Нэгдүгээр хоёрд нь шооны машин дээр ажиллаж байгаа хүн болох дээр бас л яг ялгаагүй нөгөө машин одоо нөгөө анхааралтай байж нөгөө одоо ингээд тэр харж байгаа шүү дээ. Юугаа одоо ингэж барихтаа нөгөө гараа нөгөө даруулах гэсэн болгоомжтой хэвээр. Анхаарал ерөөсөө сарнж байгаа. Тэгээд эндээс үсэрсэн чулуу мөн бас нөгөө хүний хөл гар дээр унах магадлалтай. Тийм учраас тэрнээс бас сайн болгоомжтой. Зам ахих тусам би нэгэн зүйлд өөрийн ирэхгүй шунан татагдаж улам хайртай болж байгаа мэдэрч байна. Эх орон гэдэг үгийг цаасан дээрээс харж ном дээрээс уншиж байснаас өөрийн биеэр бидрэн тэмтэрж явсан үгүй илээ. Хайр дүүрэн хайлан харуулахгүй нэгэн донд биднийг үлдээ явахад мөн л хайр тэсэр халуун үргэлжлэлүүд нь зуран ирэх хорвоо. Явна, ирнэ, бүх зүйл солигдсон, сүлэгдэн оршин. Эд бүгд их орон чиний илгэн дээр донгочих хүүхэд мэт үргэлжлэн. Би том орны жижиг хүн юм байна. Хатушгийн бичээний талбай энэ явгын явдаг юм аим хүн гэдэг байна. Энэ
чулуу гэдэг юм чи яг ийм. Бидний нөгөө ингэ одоо төвчээд байна шүү дээ. Энийг одоо ингэ төвчээд нэг том төвчээд энийг том болгож гаргах юм байна. Энийг ингэ жижигдээд батархаараа том хавхан жижиг авсан барилгын материал явгууны зам мам те ингэ тавьсан юм. Чамдээ марш. Бас нөгөө нэг ядуу матуу цонхны нөгөө альбиг тавцсан. Энэ бүх юм ийм. За өнөөдрийн бидний хийж байгаа ажил бол энэ гадна талбай одоо 60 50-тай тийм хавтан чулууны зүсэлт хийж байна. Тэгээд тэндээсээ гарсан чулуу зүсэж байна. Тийм. Тэндээсээ гарсан жижиг хэсэг дээр энэ гадна одоо явган өмнөний замын юу хаягдлаар нь хийчдэг юм байна. Тэгээд бас сүртэй юм байна уу? Нөгөө янз янзын жижиг шажиг ажил хийж бас энэ чулууны ажил хийх бас нөгөө ирчүүдийг л багтах юм да. Ирчүүдийн хийдэг ажил гэдэг шиг яалчгүй ийм гоё юм хийж байгаа болохоор сэтгэл хөдлөг юм байна. Ийм том үйлдвэрд орж ирэхээр хүний бас ийм том хөрөө мөрөө харахаар Бригад. Энэ бол замын явган үний зам бас машины зам хийж болохоор энэ дөрвөлжин дөрвөлжин одоо хийгдээд байгаа сүүлийн үед тэр л юу юм хийдэг юм байна. Явган үний замын чулуу. Би одоо дандаа ингээд машины зам хийдэг байхгүй энэ гол. Тэгээд явгууны зам хийдэг. Энэ чинь 100 200 жилийн настай гэдэг. Уцаагаад аваад иж болдог юм биш үү? Анх хавтаа чулуу бол тэгээд ботрох байдаг үү? Чулуунаас цааш хавтаа. Амар энэ авчих. Энэ дөгөө хийшээ наагаа. Control. Very yeah, good. Тэгүр юм өмсөнгөөгд лагинжин мастер гэж юм байна. Тэгүр юм өмсөхтэй байна. Атаа хатаа байсан болохоор ажиллаад ороод ирсэн. Эндээ найдаад чигөө том эндээ найдаад ороод ирсэн. Таавал юм өмсөхтэй гинэ. Лагинжаа бай. Хамгийн гол миний төлөж байгаа болохоор энэ хүн зүйл байна. Тэр хөгтхөөс яаж тавих Одоо наад чинь юм дээ. энэ тач хийсэн. Энэ мөн те. Юусэн юм шиг. Энийг савны хаалт гэсэн. Яаж хэрэгтэй тэгээд хөгтоосох гэдэг. Энэ мөн баг. Яг данаа гисгэн шиг хөөж. Энэ юуны үлдсэн? Тоос. Сум байсан гэсэн. Тэр үед байсан алдартай сумын тоосгоо гэдэг.
Ваар дээр ваар идэм. Ваарны хэсэг байж байгаа тийм шавар ваар юм байна тий. Хагараад тэгээ тийм шүү дээ. Ваар дээр. Энэ бол одоо тэр чигээр энэ гэхдээ их хөх юм. Мэддэг чаддаг усууд ихтэй эндээс чигээр аваад. Яаж унтраад үгүй те? Оо янзэ. Ой яа. Бас хөөрхөн бэлтгэл хийсэн юм шиг болж чалуу үргээдсэн чинь. Ойр бэлтгэл хийгээг байгаа. За хүнс хүмүүс гараад байна. Маашаа цаашаа чулуу үргэсэл. Яаж яах төсмөс ихсгээд үр байртай. Бас ялч нөгөө ирчүүдийн хийдэг ажил гэдэг шиг дандаа ирчүүдийгээ магтах юм. Тэгээ муухай ирэх хүн шиг юм хүн байж тас. Хаа Тэд нар бол хий наа. хий. Хий бэ. Байгаа. Хаасаа гоо. Бас ингэ сурах гэж явсаар байгаа бас нэг хагас цаг өнгөрсөн баг. Тэгээд ажилласаар байгаа бол нэлээд удаа том үйлдвэр дээр ажил бас сүртэй байна. Чиглэл доо. Тэгтээ бол ер нь эднийх ер нь түүхийн эдэн бол ингээд тойроод уудаараа ингэ байна. бүтэн ингээд тойрсон чулуун уулнууд байсан. Түүхийн эдээ бол ингээд онсон чулуунаас навчраад Тэг тийм үү? тийм угаасаа тэгдэг. Нөгөө одоо нөгөө энэ үйлдвэрт хийдгөө хүмүүс байгаа шүү. Хагас нь болохоор энэ юургүй явдаг гинэ. Түүхий дах. Энэ чинь 2 орны жижигхэн чулуу авчих болдог. Одоо энэ зүгээр жишээ нь энэ бол жижигхэн юм. Том бараг уул бид эдгээр мэдгээр том юм. Энэгээр зөндөө том аарус гэдэг. Энэ том бэлдэж юм шиг юм тэгшиг мэгшиг юм чулуу. Энийг бол болохоор тэр цаалт одоо мангар том өрөө байгаа шүү. Зүсээд ийш нь явуулах байхгүй юу? Энэ чинь өнгөрсөн юм шиг гоё бүлгийн утгаа. Бид нар бол ерөнхийдөө сая энэ чулуунуудаас ингээд зүссэн юм эзэн бүтээгдэхүүн болгож гаргаж байгаа байхгүй юу? Яг л одоо бидний хийсэн шууд ажиглаад захирлалтаа хамгаалгаа яв. За ямар вэ? Түүж гарах юм уу яах вэ? Ороо чамаа. За ямар вэ? Янз юм. Урд нөгөө нэг индүү барьж ирсэн. Ааха. Яг индүүтэй л адилхан. Адилхан юм уу? За ингээд баригадынхаа залуучуудад их баярлалаа. Тэгээд одоо маш одоо зөв зөвтэй ажил хийж ингэж залуучуудыг уриалж явж байгаа юм байна. Одоо би бас нөгөө ажил олгогч хүний хувьд хэлэхэд бол ер нь яг одоо ажил хий хөдөлмөрөөр амьдрий гэсэн залуучууд бас ховордсон болов уу гэж боддөг юм. Одоо байнгын л ажилчин одоо өнөөдрийн байдлаар ихтэл одоо 2-3 хөдөлмөрийн хилцэр рүү хандсан байгаа. Тэгээд энэ байнгын л ажилчин одоо сургалал зарлал явж байдаг шүү дээ. Ер нь бол тэгээд одоо зах дээр очивол бильярдн дээр очих дээр дүүрэн залуучууд бильярд одоо тоглол зогсож идэг та гэдээ үзсэн үгүй. Аав ээждээ очих дээр ажил олдохгүй байна л гэж очиод идэм шиг байгаа. Тэгэл хажууд нь үзлэр одоо тийм шаврын ажилд ажиллаж аавна, ийм ажиллаж аавна гэдэл одоо байнгын зар явж байна. Тэгээд тэрийг нь сонсдог ч юм уу, сонсдоггүй ч юм уу. Тэгээ ер нь бол жоохон ийм хөдөлмөрөөс жоохон зүхтаадаг л болцсон юм болов уу гэж би боддгийг.
бригад. Ажилласанд баярлалаа. Тэгээ хөдөлмөрийн хөлс ингээ өгчий. Нэг хүний 20,000-аар бодогдоод яг гар дээр ч 20,000-аар очиж байгаа. Тэгээ нөгөө хөдөлмөрийнхөө хуулийн дагуу нөгөө авах нөгөө татваргүй аамынхаа татвар матурыг аваад тэгээд олгож байгаа зүйл. Шүү. Менежер манай багаа. За баярлалаа. Ажил үсчинд дэлгэрэх. За тэгээ та гэж. За. За явчих. За баярлалаа. Always and forever, each moment with you is just like a dream to me that somehow came true. And I know tomorrow will still be the same. We've got a lot найруулагч аа. Ямар бол нөхцөл байдалтай тохируулаад нарийн хоол хийж чадсангүй. Багаж ердөө миний хайр ус утгал. Энийг юусэн юм бэ? Томос лоо. Бохлаа. Гураа гэх юм өндөр цалин орцсон. Цалин орцсон болохоор дандаа нэг юм хэрцэн гуралтай бэлтгэсэн юм билээ. Хэрцэн гуралтай хаалт тэгэхээр зарим нэг хүмүүс бас нэг хотод төрний үцээд бас инглиглэгт хамгач гэсэн өөрч болчихгүй болж байгаа. Заахан шүлтэй Монгол бүхэл махтай бол одоо ингээнүүтэй ховд дэрсний юу бол ховдын шарт өмсөж байна. Тэгээд ховдын өсөн юм урсан сайхан лоо. Тэгээд ямар ч одоо юу гэдэг гаднаас орж ирсэн сонгон биш. Яг энэ ховдын лоо өмсөн үрийн мах. Чанаа. Сайхан шүлөө уцаач тийм ус бодлоо. Тоо маань жижигдээд юу ах нь яах нь. Нийтдээ бол гандлаа 30 мянгад махсан шүү дээ. 30 мянган төгрөг Тийм. бүх зүйл хайж болох юм шүү. Ердөө энэ шүдээ ингээл хийж. бүхлээр нөө. Тэгээд аваач тохтой дараа бодгүй. Энэ шүлэн арай таамж авахчгүй ийм гой боддоо. Юу тос нь гайгүй үстэй. Тэгээд ямар ч тасмас байхгүй шүү дээ. Хангоноор бүгдээ хийчихв. Хангоноор бүгдээ хийчихв. Спот. Бригадынхан маань Ховд аймгийн Ховд хотод ирээд хоёр ажил хийсэн байна. Ерөнхийдөө бид цаашдаа Баян-Улгийн аймаг руу одоо гарах цаг хугацаа бол ерөнхийдөө болчлоо. Тэгээ одоо зураглаач бит хоёр цуг явж байна. Энэ аймагт ирснийх биднийг анх энэ ч хурж ирэхэд хөдөлмөрийн хилцээний дарга Жамин ах маань ерөнхийдөө товчхон ингээд энд тийм байдаг, энд тийм байдаг энэ хотын гудамжаар ингэж явж байхдаа нэг тайлбарлаад өнгөрч явахт энд одоо миний хойно харагдаж байгаа соёл амралтын хүрээлэн байна. Одоо парк гэж ярих уу те парк байна. Парк. Газар одоо энэ доторх газар нутгийнхаа хэмжээгээр болохоор Монголд 2-т ордог гэж ярьж ирсэн. 2-т ордог гэхлээр эхэнд нь ордог нь болохоор одоо Улаанбаатар хотын парк байгаа. Гэхдээ нөгөө нэг газар нь ингээд миний санахын жижигхэн болцсон болохоор ер нь бол магадгүй энэ баг Монголын хамгийн том газар одоо нутгийг эзэлж байгаа тийм парк байж магадгүй. Тийм тэгээд одоо нэгэнт зам гарах гэж байгаа. Дээрээс нь тийм энд их ажиллаа дууссан учраас бусд маань бол яг өрөөндөө амархан амраад хийх зүйлтэй хийх юм аа хийгээ байж байгаа. Зураглаач Эрка бит хоёр энд хурж ирээд бас сонирх гээд хүрээд ирсэн байна. Юу
Өөд юу төлөх вэ? Нэг хүний хэд идэв. За тэгээ би одоо банк барьдаг бүрийн ирэхэд байгаа. Тийм хоёр хамгийн жоохон нь шүү дээ гэж байна. Ярагчин дээр суугаад энэ нэг ялгаатай тал нь ингээ дээрээ зогсооч тийм ч бас өндөр биш. Гэхдээ эндээс бол хангалттай хоолдоход бол тэр чигээр харагдаж байна. Тэнд юу гэдэг цам гаруй хайрхан харагдаж байна. Үргэлжлэн баян үлгэд байдаг том нуруу юм байна. Ер нь ховдод ирснээс хойш анх гарсан зорилгоо бид амар сайн ухамсарлаж байна. Яагаад ч юм бодогдуулсан юм байлаа. Гурван чихэр өнгөө өгч. Зэний өнгөө өгч. Зүгээр. Гурван хослоо, дөрвөн хослоо. Дөрвөн хослоо. Дөрвөн очлоо. Баян юм. Ямар ажил? Ой, чулууны үйлдвэрт. Чулууны үйлдвэрт юм байна. Компаг. Юу маань нэвтрүүлгийг бол баян гэж байгаа тий. Манай хүн энд таалагдсан шиг. Юу яадаг вэ? Хайч өөр хагаад. өмнө. Үнийг хэвчээс Шаруудаас руу донгойн компани гэсэн болов тий. Гар зүгээр үү? Гар нэг кэмтэйс явуулчихсан. Хаалганд авчихсан. Тийм. Нойрмог явж байгаа даа гэж байлаа. За баярлалаа. Маадад нөгөө тийм бамбар ирж Аа. Үгүй тийм үү? тэр атсан. Ховд аймагт олимпик бамбар ирсэн гээ ямар өчтэй асуух уу? Тэгээ. Тий. Ямар юу нөө? Сонноор суу. Энэ ямар учиртай Юургоо ихийг үлдэхэд олуулсан. Гүйлтүү те? тийм үү те? Аа зөв. Нахаа утггүй хий ер нь бол Одоо энэ бүр Казахстан нөгөө орон нутгийн баян оршин үеийг байна. Нэгмөр орж ирэн. Одоо энэ манай хотын булганы нуур. Одоо ингээд руу ороод Сэрээс хаашаа. тэгээд цаашаа явах. Гавь гоо за. гэлчтэй гүхээ. Аюу юу дээр орчих. Аюу л гэж орчих. Хөгцөл эднийг дагаар хөгцөө яваа. Явчихвээ. Баяр гэж рингти ямар. Салхисүрээр байна. Суусны байна. Шарсан авираа.
Тэгээд шатсан хүмүүс тэгээд хөрөл жигнсэн хөрөл юм уу? Ийм багтаа. Би ингээд газар болгонд ингээд ороод хоолыг харуулах нөгөө байдаг хоолнууд үзчихтэй юм. Бидний амар гоё өөрсдөө зохиолч хийсэн хоол гэж нэрийн хоол гэж гаргах юм. Даапанжи гэж юу гэсэн үг вэ? Батуда. Даапанжи гэж юу гэсэн үг вэ? Яасан одоо? манай Монгол удаа ийцэн тий. Нөө. Хөргөн гоё. Үнтэй. Ингээд 1000-ыг хариулаад өгч байна. Шарик. Зага. Наад чи дагуулж байгаа хоол чи тий. Гиз байгаа шүү дээ. Гиз өгч. Гол юу юм шиг байна. Хөхөл юм шиг. Маань хоолсоо наач хажууд хөрхөн явахаар яваад гүүгээд бараатай яваад. Нэр авчаак авч тийжвэл гоё юм шүү дээ. Амар хөргөө ухаалтай нохоо тий. Юу нэг ингээд нохооны ингээд жижиг томоос хамаараад ухаалаг байх нь бас шийдэгдэг бах тий. Жижиг нохоонууд ч жоохон тэнэг гэдэг үстэй. Тэгэхээр амар ухаантай жижиг нохоонууд янз янзтай байдаг. Нохоос оруулдаг хүнээсээ шалтгаалж байгаа. Нөгөө л. Дахиад гарын нүгүүлтэй. За. Оо юу хөөрхийн нат чи. Нөгөө л. За. Асаж өгөрөө. Асаж өгөрөө. Черкуй. Цатноо цат. Одоо наач цамгарын зураг явах хэрэгтэй маш гоё. Та нар тэгээд ганцхан зураг юм ахор жолоолт хийж болно шүү дээ. Энэ цаа. Өдөр үуч ямар шиг биш гаагүй. Дараагийн дугаарт Хой байрнаас